За бидний урилгыг хүлээж авч хүрэлцэн ирсэн та бүхэнд баярлалаа. Монголбанкны нээлттэй ил тод хариуцлагатай байх зэрэг сар бүр зохион байгуулдаг ээлжит хэвлэлийн урилга эхлүүлж байна. За хэвлэлийн урилгын эхэнд би та бүхэнд бас мэдээлэл хүргэе. Банкны хүү бод гаргачлал, хүү шимтгэл хураамжийн мэдээллийн ил тод байдлын журмын нэмэлт өөрчлөлтийн талаар та бүхэн. За энэ оны 4-р сарын 1-ээс хэрэгжиж эхэлсэн төв банкны тухай хуулийн 5-7-д банкны харилцагч хадгаламж эзэмшигчийн эрх хууль ёсны ашиг сонирхлыг хамгаалах тухай үйл ажиллагааны чиглэлийн хүрээнд шинэ заалт орсон байгаа. За энэхүү заалт банкны хүү бод гаргачлал, хүү шимтгэл, хураамжийн мэдээллийн ил тод байдлын журмыг өнгөрсөн 7-р сарын 23-ны өдөр шинжилэн батлан мөрдүүлж эхлэх байна. За тус журамд орсон гол өөрчлөлтүүдээс та бүхэн танилцуулъя. За банкуд зээлийн хүүг сараар зарладаг байсныг жилээр нь зарладаг болгох. За банкуд хүү шимтгэлийн хэмжээндээ өөрчлөлт оруулах тухай бүртээ цахим хуудсантай мэдээлдэг байх. За 100 сая ба түүнээс доош дүнтэй зээл олгохдоо нийт зээлийн дүн, зээлийн хүү шимтгэл хэдэн төгрөг төлөх, бодит төртгийн хэмжээний талаар үйлчлүүлэгчдэд тодорхой танилцуулж байх. За зээлийн гэрээний үсгийг шрифтийн 9-өөс багагүй буюу иргэд олон нийтэд уншигдах үс хэмжээтэй байлгах. За альж зээлийн бүтээгдэхүүнд зээлийн хүүг урчилж суудгаж авахыг хориглох. За банкуд иргэдийн санал гомдлыг шийдвэрлэх бүтэцтэй байх гэх мэт санхүүгийн хэрэглэгчийн эрхийг хамгаалах болон үйл ажиллагааны хүрээнд нэмэлт өөрчлөлтүүд орсон байгаа. За энэ талаарх мэдээллийг бол та бүхэн асуулт хариултын үед манай газрын захирлуудаас дэлгэрүүлж асууж болно. За хэвлэлийн урлагийн эхэнд уламжлал ёсоор судалгаа статистикийн газрын захирал гаачаар та бүхэнд нийгмийн эдийн засгийн статистик тоо мэдээллийг хүргэнэ. За та бүхэнд энэ өглөөний өдрийн мэндийг хүргэе. За Монголбанк бол мөнгө санхүүгийн статистик, гадаад секторын статистикийг Монгол улс талбайсаар тооцож нийтэд мэдээлдэг байгаа. За энэ статистикийн 7-р сарын статистик мэдээллүүд сүүлийн үед эдийн засгийн ялангуяа санхүүгийн секторт гарч байгаа өөрчлөлтүүдийн талаарх мэдээллийг та бүхэнд өгье. Гэхдээ та бүхэн хэрвээ анзаарч байгаа бол статистик мэдээллийг за ерөнхийдөө зарим саруудад бол ерөнхий мэдээлэл, зарим саруудад бол тусгаалсан сэдвүүдээр төвлөрч мэдээлэл өгж байгаа. За энэ сарын хувьд бол та бүхэнд бол ерөнхийдөө хадгаламж зээлийн хүн дээр ямар өөрчлөлтүүд гарч ийнө үү, тэрний цаана одоо ямар нэмэлт мэдээллүүдийг бид бүхэн харж судалгаа шинжилгээнд ашиглаж явдаг уу, нийтэд бас энэ талаарх мэдээллийг хуваалцах гэж бодсон. Яг гэвэл зээлийн хүн дээр байгаа асуудал, зээлийн хүн дээр дээд хязгаар тогтоох зэрэг асуудлууд бол бас улс төрийн хүрээнд нийгдэд бас ялгаатай байршуулууд дээр хүмүүс ярьж байгаа. За ямар хөө ерөнхийдөө бол зээл хадгаламжийн хувь ямар хандлагатай байна уу? Үүнд ямар шин өөрчлөлтүүд бий болж байгаа тухай мэдээлэлээр та бүхэнд энэ удаа мэдээлэл эхлэе. За ерөнхийдөө слайд та бүхэнд харагдсан мэдээлэл бол дэлгэцэн дээр харагдаж байгаа. Ерөнхийдөө энэ ихний график 1-1 зурган дээр бол эхлээд шинээр татсан хадгаламжийн хэмжээ байгаа. За ерөнхийдөө дунджаас цаас тутамд 300 орчим тэрбум төгрөгийн иргэдийн хадгаламж татагддаг бол төгрөгийн доллар дээр бол 7-р сарын хувьд бол 87 тэрбум төгрөгийн долларын хадгаламж татагдсан байна. За хүүний мэдээллийг харах юм бол энэ оны эхэнд бол хадгаламж дунджаараа нийт жигээс нь хүүгээр бол 13% хүүтэй татагддаг байсан бол 7-р сарын байдлаар 11.2% болоод ерөнхийдөө бол хадгаламжийн иргэдийн хадгаламжийн хүү бол 1.81%-аар эхний 7 сарын хугацаанд бол буусан тийм устдун бол харагдаж байгаа. Энэ бол зээлийн хүний буултан дээр бол шингэж байгаа зургийг бид хүн дараагийн слайдуудаар бол харна. За нийт хадгаламжийн үлдэгдлийг иргэдийнх нь хувьд аваад үзэх юм бол 8 их найт төгрөгийн хадгаламж байгаа. За энийг бол 7-р сарын байдлаар бол нийт одоо хадгаламжийн жигсэн дундаж хүү юу өвөн төлж байгаа дундаж хүү нь бол 12.3% хүүтэй. За долларын иргэдийн хадгаламж бол 1.9 их найт төгрөг. За өвөн төлж байгаа хадгаламжийн дундаж хүү бол 5.4% байна гэсэн статистик бол гарч байгаа. За хувийн байгууллагууд буюу компаниуд, бизнесийн байгууллагуудын шинээр одоо банкнд байршуулж байгаа хадгаламжийг авч үзэх юм бол ерөнхийдөө бол харьцангуй бага дүнтэй байдаг. Яг бол бизнесийн онцлогоос хамаарат хадгаламжаас илүүтэй бол ерөнхийдөө харилцах дансан дээр санхүүгийн их усургаа байршуулж явдаг. За хадгаламжийн мэдээлэл бол энэ зинхэр графикээр харуулсан буюу 7-р сард 62 тэрбум төгрөгийн хадгаламж, за 37 тэрбум төгрөгийн валютын хадгаламжийг бол хувийн байгууллагууд бол банкнд байршуулсан байна. За их усурын хүү бол төгрөг дээр бол 8.5% хадгаламжийн хүүтэй, валют дээр бол 4.8% хүүтэйгээр байршуулж байна гэдэг мэдээлэл байна. За нийт одоо банкны салбар дээр хувийн байгууллагуудын байршуулж байгаа хадгаламжийг авч үзвэл 572 тэрбум төгрөгийн хадгаламж
төгрөгөөр байршуулсан. За харин валютын их усуудад бол 460 тэрбум төгрөгийн их усууд байршуулсан байна гэдэг мэдээлэл байна. За үүн дээр хүний мэдээлэл бол төгрөгийн хувийн байгууллагууд төлж байгаа хадгаламжийн хувь 11.2%, за валют дээр бол 5.6% байна гэдэг статистик гарч байна. За дараагийн слайдн дээр бол илүү одоо бид бүхэн та бүхэнд өмнө мэдээлэл өгөхдөө дандаа жигэнсэн дундаж хүний мэдээлэл гэж байгаа. Энэ бол мэдээж бүх хугацаагаар ялгаатай хугацаагаар байршуулсан хадгаламжууд, за иргэдийн хувийн бүгднийг нийлүүлээд дунджаар тооцвол юм байна гэдэг үзэл байгаа. За энэ харуулж байгаа слайдуудаар бол бид бүхэн та бүхэнд иргэдийн хувийн байгууллагуудын нийт шинээр татсан, за үлдэгдлээр нь жигэнсэн гэдэг ялгаатай статистикууд ямар байдалтай байгаа талаарх мэдээллийг бол өгөхөж зорж байгаа. За эхний 1-ийн 3 зураг дээр бол шинээр татсан төгрөгийн хадгаламжийн талаарх статистик, хүний статистик мэдээлэл байгаа. Та бүхэн хэвтээ тэглэхийн харуулбал ялгаатай хүний түвшин дээр ямар хэмжээний хүүсрүүд банкуд энэ 7 дугаар сард татсан бэ гэдэг статистик мэдээлэл байгаа. За жигэнсэн дунджийг аваад үзвэл 10.7% хүүтэйгээр, за тэгээ хадгаламжууд бол ялгаатай хүүндээ татагдж байгаа. Тухайлбал 5% дээр бол ойролцоогоор 5 орчим тэрбум төгрөгийн их усуд татагдсан байхад бол 8% хүүндээ бол 65 орчим тэрбум төгрөгийнх. За нийт аваад үзэх юм бол энэ 15-аас дээш хадгаламж бол нэрнийхээ 60 орчим тэрбум төгрөгийн хадгаламж татагдж байхад бол тэрнээс доошх нь гэдэг мэдээлэл. Тэгэхээр бол тусгай хадгаламжууд банк татдаг. Тэр нь бол хасцангуйч өндөр хүүтэй буюу 15-15-аас дээш хувийн хүүтэй. Гэтэл бол бас 10-аас доош хувийн хүүтэй буюу 5-6-7% дээр ч гэсэн ялгаатай хадгаламжууд татагдж байна гэдэг мэдээллийг бүтэхгүй эндээс харж болох юм. За нийт хадгаламжийн их усрээр нь татсан байгаа хадгаламжийг авч үзвэл жигэнсэн дундчгүй нь бол 12.3% хүүтэй их усруудээр хүү төлж байгаа. За энэнийх нь одоо ямар хэмжээний хүүн дээр ямар хэмжээний хүүс татж байна гэдгийг аваад үзэх юм бол 12-оос дийлэнх нь бол өндөр хүүтэй хадгаламж татагдсан байгаа гэдэг статистик мэдээлэл харж болж байгаа юм. За валютын хувьд авч үзэх юм бол 7 дугаар сард татсан хадгаламжийн жигэнсэн дундчгүй 5.6%. Тэгтээ бол үүнээс өндөр буюу тэр 6% дээр 8% дээр татсан хүүсрүүд бол жишээ нь нийлээ 60 орчим тэрбум төгрөгийн хүүсрүүд бол валютаар татагдсан байна гэдэг статистик харагдаж байна. За нийт үлдэгдлийг нь аваад үзэх юм бол жигэнсэн дундч юм 5.5%. За тэгээд та бүхэн слайднд харж байгаа 6% дээр бол хамгийн өндөр хадгаламжууд буюу нийт хадгаламжийнх нь 550 орчим тэрбум төгрөг нь бол 6% хүүтэй татагдаж байна. За шинээр татсан хадгаламжуудыг хугацааныхын ялгаатай бүтцүүдээр бид бүхэн харж болдог. За энэ дээр бол бид 1 жил хүртэл хугацаатай энэ бол 1-ийн 5 зургийн эхний зурган дээр харуулж байгаа. Тэгвэл 1 жил хүртэл хугацаатай хадгаламжийн жигэнсэн дундчгүй 11.5%. Гэхдээ миний дээд үзсэн үүнээс өндөр хүүтэй хадгаламжууд татагдж байгаа. Үүнээс бага хүүтэй хадгаламжууд татагдж байгаа. Тэгвэл ерөнхийдөө дийлэнх нь бол 3-аас дээш хувийн хүүтэй татагдж байна. 7 дугаар сарын байдлаар. За нийт 1-ээс 2 жилийн хугацаатай буюу харьцангуй урт хугацаатай их усруудын хувьд бол жигэнсэн дунд нь 14.5% хүүтэй. Гэхдээ дийлэнх нь бол 15% хүүн дээр бол татагдж байна гэдэг статистикээр харагдаж байгаа. За нийт үлдэгдлийн хувьд буюу одоо энэ түүхэн хугацаанд хоримтлагтай ирсэн банкны салбарт байгаа хадгаламжийг нь аваад үзвэл 1 жил хүртэл хугацаатай хадгалж 13.8%-тэй жигэнсэн дунд чинь. Гэхдээ үүнээс өндөр буюу 15% дээр бол дийлэнх хадгаламжууд нь 14-15% дээр дийлэнх нь татагдж байгаа. За 1-ээс 2 жилийн хугацаатай хадгаламжийн хувьд бол дийлэнх хадгаламжууд бол 15% дээр татагдсан байна гэдэг статистик мэдээлэл харж болж байгаа юм аа. За зээлийн хүний статистик мэдээлэл рүү харах юм бол ерөнхийдөө эхний слайдн дээр бид бүхэн иргэд хувийн байгууллагуудад олгосон зээлийн хэмжээ, түүний тэдгээрийн хүүг харуулсан байгаа. За энэ ногоон зураас бол ерөнхийдөө хувийн иргэдэд олгож байгаа зээлийн шинээр олгосон буюу 7 дугаар сард олгосон зээлийн мэдээлэл хүү байна. Энэ бол 18.1% хүүтэй байгаа. За энэ оны эхнээс харьцуулах юм бол иргэдэд олгож байгаа зээлийн хүү бол 2.21%-аар буусан гэдэг үр дүн харагдаж байгаа. Энэ үхий та бүхэн хэрвээ хадгаламжийн хүний буулалтаа харуулцах юм бол хадгаламжийн хүний буулалт маань ерөнхийдөө зээлийн хүний буулалт руугаа шилжиж байна гэдэг мэдээллийг бол бид бүхэндээс харж болж байгаа. За ерөнхийдөө төгрөгийн хадгаламж, иргэдийн хадгаламжийг харах юм бол эхний оны эхний 5 сарын турш бол байнга хэмжээгээр өсөлттэй байсан бол харин 6-7 дугаар сарын хувьд бол хадгаламжийн хэмжээ бол ерөнхийдөө буурах хандлага бол ажиглагдж ирсэн. За хувийн байгууллагууд бол харин валютаар зээл авах хандлага бол илүү өндөр байсан. Ялангуяа 5-6 дугаар сард илүү зээл авч ирсэн бол харин 6 дугаар сараас 7 дугаар сараас бол энэ хандлага бол өөрчлөгдөж валютын хувийн байгууллагуудын авж байгаа зээлийн хэмжээ бол бууж эхэлж байна. Валютын юуг аваад үзвэл
ерөнхийдөө бол валютын зээлийн хүү бол 10.4%-тай харин иргэдийн авж байгаа валютын зээлийн хувьд бол 9.7% хүүтэй байна гэсэн мэдээлэл бол гарч байна. За тайлан сард бол шинээр иргэдийн авсан төгрөгийн зээлийн хүүг аваад үзэх юм бол ерөнхийдөө жигсэн дундч хүн бол 18.1%-аар авж байгаа. За ялгаатай зээлүүдийн хувьд нь задлаад үзэх юм бол цалингийн зээлийг бол 18.5% хүүтэйгээ тэтгэврийн зээлийг бол 17.8% хүүтэй, ипотекийн зээлийг дунджаар бол 12%-тай. Гэхдээ хөтөлбөрийн зээл бол мэдээж 8%-аар олгож байгаа. Банк өөрийн хөвсөөр олгож байгаа зээлийг нийлүүлээд тооцсон хүү бол 12%-тай байгаа. За бусад хэрэглээний шинж чанартай зээлийн хүү бол 7-аас 20% хүүтэйгээр олгогдсон байна гэдэг мэдээлэл бол байна. За бизнесийн зээлүүдийг бол тархалтыг аваад харуулах юм бол жигсэн дундч хүн бол 17.4% хүүтэйгээр бизнесүүд бол зээл авж байна. За энийг салбараар нь аваад үзэх юм бол хөдөө аж ахуй газар тариалангийн салбар бол 12.2% хүүтэй, барилгын салбар 18.8% хүүтэй, уул уурхайн салбар бол 19.6 буюу хамгийн өндөр хүүтэй. За худалдаа салбар бол 16.4, үйлчлэгийн салбар 17.8% хүүтэйгээр бол зээлийн хөөсүүдийг бол 7 сард бол авсан байна. За нийт зээлийн хэмжээг аваад үзэх юм бол иргэдийн зээлийн хэмжээ бол 6.8 их найт төгрөг. За хувийн байгууллагуудын төгрөгийн зээлийн хэмжээ бол 3.9 их найт төгрөг. Нийлээд бол 10.7 их найт төгрөг дээр бол төгрөгийн зээл бол гарцсан байгаа. За хүүгийн аваад үзэх юм бол нийт жигсэн дундаж хүү нь бол иргэдийн хувьд бол 18.7, харин аж ахуйн нэгж компаниудын төгрөгийн 15% байна. Иргэдийн хандлагыг аваад үзэх юм бол зээлийн хүүний үлдэгдлээр жигсэн хүн бол бууж байгаа. За өмнө бид бүхэн харсан шинээр олгож байгаа зээлийн хүүний бууралт маань цаг хугацааны туршид энэ статистикийг нөлөөлдөг. Тэгэхээр зээлийн хүүний энэ статистик бол цаашдаа ч гэсэн үргэлжлээ буурах хандлага бол ажиглагдж байгаамаа. За валютын хувьд бол ерөнхийдөө иргэдийн хувийн байгууллагуудын валютын зээл бол өндөр эзэлдэг. За тэгээ 3.2 их найт төгрөгийн валютын зээл бол нийт үлдэгдлээр бол аж ахуйн нэгжүүдэд олгогдсон. За иргэдийн валютын зээл бол 162 орчим тэрбум төгрөг байгаа. За нийтдээ бол 3.3 их найт төгрөгийг бол яг валютаар олгогдсон зээл байна гэдэг статистик гарч байгаа. За хүүний хувьд бол 12.8% хүүтэйгээр иргэд бол валютын зээл авдаг бол аж ахуйн нэгжүүд бол 10.6% хүүтэйгээр валютын зээлийг авсан байна. Түүх хугацааны дунд чинь бол за зээлийн тайланд сардах байгаа төгрөгийн зээлийн хүүний тархалт буюу нийт одоо хүмүүс авцсан байгаа зээл нь ямар хүүнүүд дээр олгогдчихсон байгаа гэдэг статистик бол эхний график дээр харагдаж байгаа. За жигсэн дунджийг аваад үзвэл 17.6% хүүтэйгээр гарсан. Тэгвэл бол яг ингээ аваад үзэх юм бол 18% хүүн дээр бол дийлэнх зээлүүд бол гарчихсан байна гэдэг статистик харагдаж байгаа. За валютын хувьд бол дийлэнх зээлүүд бол 10% дээр 10 болон 12% дээр гарч байгаа. За жигсэн дунджаар нь тооцоод үзвэл 10.7%-тайгаар валют нийт олгогдсон байгаа валютын зээлийн хүү тогтсон байна. За тайлбар сарын иргэдийн болон хувийн байгууллагын төгрөгийн зээлийн хүүний тархалтыг нь бол нийт үлдэгдлээр нь аваад үзвэл бид хэлсэн 18.7% жигсэн дундч нь. За тэгвэл бол ерөнхийдөө энэс өмнөд олгогдсон зээлүүд ч байгаа. За 2% дээр 6% дээр 8% дээр олгогдсон зээлүүд ч бол байгаа. Тэгвэл хэмжээний дийлэнх зээлүүд бол 18% дээр олгогдсон байгаа. За хувийн байгууллагуудын хувьд бол арай бага байгаа. Яг бол бизнесийн зээлүүд бол харьцангуйгаас эстэл нь бага байдаг гэж үздэг. Энэ агуулгаар бол хүүн нь бол 15% жигсэн дундч хүүтэйгээр бол олгогдсон байна. За валютын нийт зээлийн жигсэн дундч хүүн бол үлдэгдлийн хувьд бол 10.8%-тай. За хувийн байгууллагуудын хувьд буюу бизнесийн зээлүүд бол 10.6%-тай байна гэдэг статистик бол байна. За ерөнхийдөө энэ график дээр бол дараагийн график дээр бол ерөнхийдөө хадгалан зээлийн хүүнүүд ямар хандлагатай явж ирж байгааг харуулж байгаа. За бидний дээр хэлснийг бацаад хэлэх юм бол хадгаламжийн хүү бол шатаараа шинээр татж байгаа буюу тухайн сар болгон татж байгаа хадгаламжийн хүү буусаад 10.7% дээр ирсэн. За шинээр олгож байгаа зээлийн хүүнүүд буусаад одоогийн байдлаар 18% дээр ирсэн. За эдгээрийн хүүний зөрүү буюу энэ хоёр хүүний банкны бизнесийг ерөнхийдөө энэ графикаар харж байна. 10.7% дээр курсууд дунджаар татаад 18% курсууд зээл олгоод 7.3% дээр одоо үндсэндээ эслийнхаа хүлээвэний зардлуудыгаа эслүүдээ за буцаад ашигтай ажиллагаа болон зардлуудыгаа бол энэ гэсэн бизнес бол явж байна. За валютын бодлогын хүү болон
зээлийн хүүг аваад үзэх юм бол бодлогын хүүний буулалт бол бас тодорхой хугацааны хоцролтойгоор бол зээлийн хүү рүү хадгаламжийн хүү бол шингэж байгаа. Ялангуяа 10% бодлогын хүү 3 сар тогтсон маань сүүлийн 9 жилийн хугацаанд хамгийн бага түвшиндээ бол бодлогын хүү болоод очсон байгаа. Энэ бол ерөнхийдөө мөнгөний бодлогын төлөв маань бол эдийн засгийг дэмжих чиглэлд бол хамгийн одоо сүүлийн 9 жил байгаа үеэс сул хэлбэрээр буюу эдийн засгийг дэмжсэн чиглэлд бол нөлөөлж байгаа. Тэгээ 10.8% болт маань хадгаламжийн хөрсгийн хүүг ялцчгүй одоо 10% рүү буух шаардлагыг банкудад бий болгоод энэ маань зээлийн өсөлт, зээлийн хүний буулалтаар бол эдийн засгтээ бол эрг нөлөөлөл үзүүлж байна гэж бол бидний зүгээс бол харж байгаамаа. За энэ бол ерөнхийдөө эдийн засгийн хүү түүнтэй холбоотой статистик мэдээлэлүүд байлаа. За одоо бол ерөнхийдөө мөнгөний нийлүүлэлт зээл дээр ямар өөрчлөлтүүд гарч ийнү, гадаад сектор ямар өөрчлөлтүүд гарч байгааг Монголбанкнаас гаргадаг албан ёсны статистикуудыг та бүхэндээ бол мэдээлэл өгье. За мөнгөний нийлүүлэлтийн жилийн өсөлт 7 дугаар сарын байдлаар бол 22.9% байгаа. За нийт ийм 22.9% өсөлт маань бол $17.2 их найраг бол эдийн засгийн бол мөнгөний нийлүүлэлт байна гэдэг мэдээллийг бол бид бүхэнд өгч байгаа. За ерөнхийдөө мөнгөний нийлүүлэлтээр гарч байгаа гол өөрчлөлт гэх юм бол та бүхэн жилийн өсөлтөөс нь ч гэсэн харж байгаа. Ерөнхийдөө өсөлттэй буюу тогтвортой байсан. Гэтэл бол жилийн өсөлт маань ерөнхийдөө 7 дугаар сараас бол 6 сард бол буурсан. За 3 дугаар сард бол ийм хандлага үргэлжилсэн байдал бол харагдаж байгаа. За өмнөх сартай харьцуулах юм бол 131 тэрбум төгрөг буюу 0.8% бол M2 мөнгөний буулалт бууж байгаа. За эдийн засгийн агуулгыг аваад үзэх юм бол ерөнхийдөө харилцах болон долларын болон төгрөгийн харилцагууд бууж байгаа. За энийг бол том жургаар нь аваад үзэх юм бол эдийн засгийн сэргэлт маань бол бас дотоод хэрэглээний өсөлтийг бий болгож байгаа. За дотоод эдийн засгийн бол хэрэглээний зээлийн өсөлт бий болж байгаа. Энэ маань бол импортын өсөлтийг бий болгож байгаа. Тэгэхээр бол мэдээж аж ахуйн нэгжүүдийн харилцах данснууд төгрөгийн болон валютын харилцагууд бол ерөнхийдөө гадаад валютын гадагшлах боловсролыг бол их хурцыг бүрдүүлэх замаар бол гадагшилж байна. За энэ гадагшилт маань ч гэсэн бол M2 мөнгөний активын процесс нь харахад гадаад цэвэр активын эдийн засгийн мөнгөний өсөлтийг тэтгэжсэн хувь хэмжээ бол бууж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө валютын гадагшлах боловсрол маань өндөөс нэмэгдэж байгаа маань бол M2-ны мөнгөний буулалтын бол гол их хөвшил болж байна гэдэг ерөнхийд дуусар бол харагдаж байгаамаа. За мөнгөний нийлүүлэлтийг бүтцээр нь аваад үзэх юм бол мэдээж төгрөгийн хадгаламж бол 54 орчим хувийн, валютын хадгаламж бол 15.4%-ийг нь бол бүрдүүлж байгаа. Нэг үсэндээ хадгаламж бол 80 орчим хувийг нь бол бүрдүүлж байгаа. За үлдсэн харилцахын үлдсэн хэсэг нь бол банкнаас гадуур мөнгө харилцахын бүрдлүүд бол бүрдүүлж байна. За активын бүтцийг би дээр хэлсэн. Активын бүтцээр M2 мөнгөн дээр ерөнхийдөө бол мөнгө хаашаа байршиж гинөө, эдийн засгийн юу болж гинөө гэдэг мэдээлэл өгдөг. За эндээс харахад бол миний дээр хэлсэнчлэн ерөнхийдөө дотоод цэвэр активын өөрчлөлт бол харьцангуй тогтвортой жилийн өөрчлөлт нь. Харин гадаад цэвэр активын жилийн өөрчлөлт бол ерөнхийдөө буурах хандлагаар болсон. Энэ маань валютын боловсролын гадагшлах боловсрол бол эдийн засгийн сүүлийн 2 сард бол нэлээд тод ажиглагдаж байгаа. Энэ бол импортын өсөлттэй бол гол нь холбогдож тайлбарлагдж байгаамаа. За эдийн засгийн бүтцийг нь ерөнхийдөө аваад үзэх юм бол хувийн хөвчтийн зээл бол 7.8 их найд төгрөг. За иргэдэд олгосон зээл бол 7.6 их найд төгрөг байгаа. За өсөлтийг нь аваад үзэх юм бол хувийн хөвчтийн зээл бол өнгөрсөн оны мууиас бол 15.7%. За хэрэглээний гэж байдаг эдийн зээл мууиас 24.8% өсөлттэй байгаа. За энэ хоёр нийт зээлийн өсөлтийг нь аваад үзэх юм бол 10% байна гэсэн статистик бол гарч байгаа. За ерөнхийдөө бол зээлийн өсөлтөн дээр гарч байгаа өөр бас нэг гол энийг нааштай үзүүлэх гэх юм бол зээлийн өсөлт бол үндсэндээ хангалттай. Энэ маань бол бас импортыг хит тэлэх, эдийн засгийн хит халалт гэдэг юм уу, иргэдийн бас хит одоо зарлага нэмдэг. Энэ маань инфляцийн дарамтыг нэмдэг. Дагаад энэ дарамтыг өсгөхөөр бий болгодог. Энэ маань бол санхүүгийн эмзэг байдлуудыг бий болгодог. Түүхэн сургамжууд бол бид бүхэнд байдаг. За үүнээс сэргийлэх зорилгоос гэсэн Монголбанк үйл орлогын харьцааг бол 70% тогтоох 1 сарын 1-ээс мөрдөгдөх шийдвэрийг бол гаргаж ирсэн.
За энэ маань ч гэсэн бизнесийн зээлийг дэмжих, хэрэглээний зээлийн хэд хурдан хязгаарлах гэдэг агуулгатай гэдгээ бид бүхэн тайлбарлаж байсан. За тэгвэл энэ бодлогын бас мессеж нь ч гэсэн нийгэмд очиж, банкны салбар дээр очиж байна. Энэ агуулгаараа бизнесийн зээлүүд бол өнгөрсөн саруудтай харьцуулахад бол илүү нэмэгдээд хэрэглээний зээлийн өсөлт бол харьцангуй тогтворч хандлага руугаа бол орж байгаа бас бизнесийн нааштай үрдэн бол статистикээс бол харагдаж байгаамаа. За зээлийн чанарын асуудал байдаг. За бол энэ нийт олгогдсон байгаа зээлийн хичнээн зээлийн чанаргүй зээлийн хичнээн хувь нь бол хугацаа хэвлэсэн зээл нэр гэдэг статистикүүд бид бүхэн тооцдог байгаа. За чанаргүй зээлийн хувьд бол нийт зээлийн маань 8.6% чанаргүй, харин 6.7% нь бол хугацаа зээл байна гэдэг статистикийг харж байгаа. За ерөнхий хандлагаар хараад үзэх юм бол энэ статистик маань өнгөрсөн сарын статистикээс гарсан байгаамаа. За зээл ямар салбар руу гарч байгаа вэ гэдэг бас сонирхолтой статистик байдаг. За энэ авч үзэх юм бол ерөнхийдөө нийт зээлийн маань 12%-ийн салин төрөлтэй 15% байсан байгаа. За зээлийн эдгээр салбаруудыг гарч байгаа зээлийн чанарын байдлыг нь аваад үзэх юм бол ерөнхийдөө боловсруулах, уул уурхай, барилга, худалдааны салбаруудын чанаргүй зээлийн хувь бол 10-аас өндөр хувь гарчихсан. За бусад салбаруудын зээлийн хувь бол чанаргүй зээлийн хувь бол ерөнхийдөө 8-аас доош байна гэдэг ерөнхий мэдээллийг бол бид бүхэнд бол өгж байгаа. Тэгвэл уул уурхай салбарын сэргэлт, за барилгын салбар сүүлийн үед гарч байгаа эерэг өөрчлөлтүүд маань ерөнхийдөө бол одоо дотоодын төтгөний өсөлтүүд бол нэлээд нааштай гарч байгаа эдгээр салбарууд дээр. Тэгэхээр энэ салбаруудын эерэг нөлөөлөл бол банкны салбар руугаа ирэх салбаруудад бол бас шилжиж эерэг нөлөөллүүд нь харагдана гэж бидний хувьд бол харж байгаа. За хугацаа хэвлэсэн зээлийн хувьд авч үзэх юм бол мөн л саяных дурдсан салбарууд уул уурхай, барилга, худалдаа, боловсруулах салбаруудын хувьд бол хугацаа хэвлэсэн зээл бол харьцангуй өндөр төрж байгаа бол харагдаж байна. За ипотекийн зээлийн мэдээлэл бас хүмүүсийн анхаарлын төвд байдаг. За ерөнхийдөө тайлан сард буюу 7 дугаар сард бол нийт 46.9 тэрбум төгрөгийн ипотекийн зээлийг бол 629 иргэнд бол олгосон мэдээлэл байгаа. За энэ 46.9 тэрбум төгрөгөөс 6.3 тэрбум төгрөг нь бол яг орон нутагт буюу аймагуудад олгогдсон зээл. За нийт 629 зээлдэгчээс 167 зээлдэгч нь бол бас орон нутагт байгаа зээлдэгчд олгосон статистик байна гэсэн мэдээлэл гарч байгаа. За ипотекийн зээлийн жилийн өсөлтийг нь аваад үзвэл бол 3.5%-тэй. За зээлийнх нь энэ бүтцийг нь аваад үзвэл бол ерөнхийдөө бас хөтөлбөрийн зээлийн их үүсвэр бол тодорхой түвшинд хязгаарлагдсан. Энэ маань бол эерэг нөлөөллөө бас эдийн засгийн зах зээл дээр бол харуулж байгаа. Юу гэхээр банкны салбар өөрийнхөө их үүсвэрээр гаргаж эхэлдэг энэ хэмжээ бол ерөнхийдөө 4-р сараас хойш бол нэлээд идэвхжсэн зураг байгаа. Энэ бол зах зээл бас өөрөөр ажиллаж эхлээд ипотекийн зах зээл дээр банкны салбарын гаддаг зээл бол буцаад бас эзэмших хандлага руугаа бол орж байгаа нааштай үдэн бол харуулж байгаа. За нийт одоо ипотекийн зээлийн дүү зүгийг авч үзвэл нийт 4.3 их нийлүүрийн ипотекийн зээл олгогдсон. За энэ маань нийт 93,885 хүн юусан ипотекийн зээлтэй бол байна. Үүнээс 25,030 хүн нь бол орон нутагт. За тэдгээрийн авсан зээлийн хэмжээ нь бол 762.1 тэрбум төгрөг байна гэдэг ерөнхий статистик мэдээллийг бол өгч байгаамаа. За гадаа сектор статистикийг Монголбанк бас өөрөө тооцож нийтэд мэдээлдэг байгаа. Яг л Монголын эдийн засаг бол бас гадаа зах зээлтэй нэлээд холбоотой. Тэр утгаараа гадаа секторт гарч байгаа өөрчлөлт маань төлбөрийн тэнцэл түүгээр дамжаад валютын нөөц улмаар бол валютын ханшны төлөв нөхцөл байдлыг тодорхойлоход гол мэдээлэл их сурвалжийг бодлого боловсруулагчдад олгодог. За нийт төлбөрийн тэнцлийн эхний 6 сарын гүйцэтгэл бол энэ сард бол жишээ гардаг. За гүйцэтгэл гэдэг маань сар болгон бид нар хүн төлбөрийн тэнцлийн статистикийг бол гадаад гүйлгээний тайлан буюу сар дээр гардаг мэдээллүүдээр үндэслээд тооцдог. Харин аж ахуйн нэгжүүдийн тайлан мэдээлэл улиралд нэг удаа гардаг. Тэгэхээр тэдгээрийн мэдээллийг улиралд нь авч тулгалт хийх замаар бол бид нар бол улирлынхан гүйцэтгэлийг гаргадаг байгаа. Тэгэхээр ерөнхийдөө улирлын гүйцэтгэл гэдэг бол илүү хантай мэдээллийг бол бид бүхэнд өгж бодлого боловсруулалтанд ашигладаг юм аа. За эхний 6 сарын байдлаар буюу 2 дугаар улирлын гүйцэтгэлийг оруулсан төлбөрийн тэнцлийн статистикийг авч үзэх юм бол нийт төлбөрийн тэнцэл маань алдагдaltaа гарсан байгаа. Уучлаарай энэ дээр
ашигтай гэдэг тайпа гарсан байна. Энэ бол алдагдaltaа 135.2 сая ам.долларын бол алдагдaltaа гарсан. За иймхүү эхний 6 сард алдагдaltaа гарсан гэдэг маань цэвэр дүнгээр Монголын эдийн засгаас ийм хэмжээний мөнгө эдийн засгаас бол гадагшсан гэсэн үг. За энэ гадагшил гарсны дараагаар бол гадаад валютын улсын нөөц бол яг 2 тэрбум 989.4 сая ам.доллартай тэнцүү байна гэдэг албан ёсны статистик бол гарч байгаа. За төлбөрийн тэнцвэрт ийхүү гарахад бол ерөнхийдөө хоёр үндсэн бүрэлдэхүүнтэй байдаг. Эхнийх нь бол улсгал ба хөрөнгийн данс, хоёр дахь нь бол санхүүгийн данс. Улсгал ба хөрөнгийн данс гэдэг бол ерөнхийдөө бид бүхэн гадаад худалдаа болон гадаадд байршуулж байгаа хөрөнгө оруулалтаас ямар хэмжээний орлого олж байгаа тухайн мэдээллийг бол агуулдаг байгаа. За энэ дансны хувьд бол 641 сая ам.долларын алдагдaltaа гарсан байгаа. За үүнийг нь дотор 4 том дансаар нь хувааж авч үзэх юм бол бараа бүтээгдэхүүний худалдааны тэнцэл гэж хэлдэг. Бид бүхэн бараа бүтээгдэхүүний тэнцэл энэ бол нэгсээ экспорт, импорт хоёрын зүрх байгаа. Монгол улс бол нийт бол эхний 6 сард бол 335 тэрбум долларын экспортыг гадагшаа гаргасан бол 275 тэрбум ам.долларын импортыг бол гаднаас судалж авсан байгаа. За ерөнхийдөө түүхийн эдийн өндөр Монгол улсаас гарч байгаа экспортын нүүрс, зэс, алтны хэмжээ бол нийт хэмжээгээр бас өсөлттэй байгаа зэрэг нь бол гадаад худалдааны тэнцэл бол ашигтай буюу 103.7 сая ам.долларын ашигтай байхад бол эргээр нөлөөлж байгаа. Гэтэл бол энэ улсгал ба хөрөнгийн дансны дараагийн данс байгаа үйлчлэгээний данс гэдэг. Үйлчлэгээний данс маань маш том алдагдaltaа. Энэ маань 686.1 сая ам.долларын алдагдaltaа байгаа. За энэхүү том алдагдал гарахад бол гол хүчин зүйл бол мэдээ тээврийн үйлчлэгээ байдаг. Ягаад бол бид бүхэн экспорт, импорт өсч байгаа гэдэг бол бид бүхний экспортын бүтээгдэхүүний гол онцлог байна. Түүхий уул уурхайн салбарын бүтээгдэхүүнүүд энэ бүгдийг бид бүхэн газраар тээвэрлэж хөгжиж байгаа. Тэгэхээр энэ утгаараа тээврийн үйлчлэгээнүүд дээр бол гадаадын хөрөнгө оруулалттай гадны харьяатын компаниудын үйлчлэгээнүүд дээр бол нэлээд төлбөрүүд гарч байгаа. За хоёрдугаарт бол импорт өснө гэхлээр Монгол улс руу орж байгаа импорт бас бараа бүтээгдэхүүнүүд энийг бид бүхэн замаар болон хүмүүс замаар агаарын тээврээр тээвэрлэж байгаа. Энэ дээр бас гадны компаниудын үйлчлэгээн дээр бол маш том зардал тулж байгаа. Үүн дээр бол нийтдээ бол бид бүхэн 214 сая долларын алдагдлыг бол өөрөсөндөө энэ 686.1 сая долларын 214 сая долларын зөвхөн тээврийн үйлчлэгээн дээр зарцуулж байгаа. За дараагийн нэг үйлчлэгээ бол аялал жуулчлалын үйлчлэгээн дээр бид бүхэн бас алдагдал хүлээдэг. Өөрөөр бид бүхэн эхний 6 сарын байдлаар 282 сая долларыг гадаадд аялал жуулчлалын зардал болгож Монгол иргэд зарцуулсан байхад гадаадаас Монголд ирсэн иргэд бол 151 сая ам.долларын орлогын Монголын эдийн засгт бий болгосон байгаа. Тэгэхээр зөрүү 130 орчим сая доллар бол цэвэр дүнгээр бас аялал жуулчлалын салбар дээр алдагдал болж байгаа. За гурав дахь нь бол ерөнхийдөө Монголын эдийн засгийн өөрийнх нь бас онцлог байгаа. Энэ бол уул уурхайн салбар дээр төвлөрсөн. Тэгэхээр энэ дээр бол техникийн, худалдааны зөвлөх үйлчлэгээнүүдийг маш их авдаг. Хайгуултай холбоотой болон түүний барилга байгууламжийн зураг төсөл боловсруулалттай холбоотой. Үүн дээр бол нэрж 342 сая ам.долларын үйлчлэгээний төлбөр цэвэр дүнгээр гадагшаа төлсөн маань үйлчлэгээний данс маань том алдагдaltaа байхад нөлөөлж байгаа. За дараагийн нэг данс бол ангидж орлогын данс. Энэ маань бол эдийн засгт бид бүхэн ямар хэмжээний цэвэр хөрөнгө оруулалтыг гадна хийснээс олдог орлогыг бүртгэх ёстой. Гэхдээ бид бүхэн гадна байршуулснаас илүүтэй гадаадын иргэд дотоодын бизнесүүдийг эзэмшдэгтэй холбоотойгоор Монголын эдийн засгт гарч байгаа алдагдал гэсэн үг. Өөрөөр гадаадын харьяатуудын эхний 6 сард олсон ашигаасаа ноогд ашиг олгож Монголын эдийн засгаас гаргасан дүн бол 100 орчим сая ам.доллар байгаа. За гадаадын хөрөнгө оруулагч нар гэдэг нь Монголд мөнгө өгсөн хүмүүст хүүний төлбөргээ бид бүхэн төгж байгаа. Энэ төлбөр төлсөн түн нь бол үлдэж байгаа 600 орчим сая ам.доллар нь бол гадаадын хөрөнгө оруулагч нарт бид нэр хүүний төлбөр олгож буцааж төлж байгаа. Тэр зардал бол энэ дансан дээр болсон учраас алдагдaltaа байгаа. За хоёр дахь орлогын данс гэж байгаа. Энэ бол ерөнхийдөө хандивч, тусламж болон мөнгөн гуйлагтай холбоотой бүртгэлийг бид бүхэн тусгадаг. За Монголын иргэд бол нийт гадаадд ажиллаад батгшаа шилжүүлсэн мөнгө усгал бол 135 сая ам.доллар байгаа. За харин Монголоос гадаад руу шилжүүлсэн болон Монголд ажиллаж байгаа гадаад иргэд гадаад руу шилжүүлсэн мөнгө бол 50 орчим сая ам.доллар. Тэгээ хоёрын зүрүүгээр бол нийтдээ бол хоёр дахь орлогын данс маань ашигтай буюу 114.9 сая ам.доллар ашигтай гэж гарч байгаамаа. За дараагийн нэг санхүүгийн усгал бол данс бол санхүүгийн дансныг гүйцэтгэл байгаа. Энэ дээр бол ерөнхийдөө хөрөнгө оруулалттай холбоотой буюу ямар усгалууд Монголын эдийн засгт орж ирсэн бэ гэдэг мэдээлэл. За үүнийг аваад үзэх юм бол нийт энэ данс маань бол ашигтай байгаа. Өөрөөр усгал ба хөрөнгөний дансныхаа алдагдлыг
санхүүгийн дансныхаа ашигаараа бол ерөнхийдөө нөхөж ирж байгаа. За тэгвэл энэ бол өөрсөндөө гол бүрд нь бол гадаадын шууд хөрөнгө оруулалт Монголын эдийн засгийн өнөөдрийн байдлаар эхний 6 сарын байдлаар бол нийт шууд хөрөнгө оруулалт бол 879.2 сая доллар байгаа гэдэг статистикаар бол харагдаж байгаа. За үүнийг дочин салбаруудаар аваад үзвэл ерөнхийдөө уул уурхайн салбар тэр дундаа оюутлогоо 2 дугаар шатны хөрөнгө оруулалттай холбоотойгоор гадаадаас орж ирж байгаа хөрөнгө оруулалтууд бол үндсэндээ бол энэ 879.2 сая долларын 700 гаруй сая долларыг нь бүрдүүлж байгаа. За үлдсэн нь бол нүүрсний компаниуд бол бас хөрөнгө оруулалтын зээлүүдийг гадаадаас хөрөнгө оруулагчнараас авч байгаа. Талгын компаниудаас энэ бол нэг 148 орчим сая долларын зээлийн хөрөнгө оруулалтын зээлийг авсан. За эдгээрийн нийлбэр маань нийт шууд хөрөнгө оруулалтыг 880 орчим сая доллар байхад нөлөөлж байна. За багцын хөрөнгө оруулалтын хувьд бол бид бүхэн алдагдaltaа буюу 424 сая доллартай байгаа. За энэ та бүхэн мэдж байгаа ерөнхийдөө бид бүхэн Чингис бондын 127 сая долларыг төлсөн, Димсам бондын 150 сая долларыг төлсөн. За бусад бондуудын хүүний төлбөрүүд гээд бид бүхэн төлж байгаа. За эдгээрийн нийлбэр маань бол багцын хөрөнгө оруулалт маань 427.3 сая доллар байхад бол нөлөөлж байгаамаа. За санхүүгийн үүсмэл хэрэгсэл дээр бол энэ бол ерөнхийдөө дериватив буюу банк санхүүгийн байгууллагуудын гадаад санхүүгийн байгууллагуудтай хийдэг санхүүгийн хилцэл. За энэ цэвэр дүнгээр бол банкуд 41.1 сая долларын валютын усхлыг санхүүгийн үүсмэл хэрэгслийг ашиглан бол дотоод эдийн засгт бол оруулж ирсэн байна. За бусад хөрөнгө оруулалтууд бол ерөнхийдөө 119.7 сая. Үүнд бол ерөнхийдөө Монгол Улсын засгийн газар бусад аж ахуйн нэгжүүдийн гадаад олон улсын байгууллагуудаас авдаг зээл хөрөнгө оруулалтын төлөвлөлт иш орж байгаа бол валютын сангийн хөтөлбөрийн хүрээнд орж ирдэг 34.5 сая доллар бол жишээ иш орж бүртгэгддэг. Азийн хөгжлийн банкнаас бид бүхний хөтөлбөрийн хүрээнд авж байгаа их усууд бол энэ дансан дээр бол бүртгэгддэг байгаа. За энэ оны хувьд бол ерөнхийдөө бол хөтөлбөрийн хүрээнд бол 140 орчим сая доллар одоогийн байдлаар ороод ирчихсэн статистик мэдээлэл бол байгаамаа. За дараагийн гадаад секторын бас гол статистик бол гадаадын хөрөнгө оруулалтын позицийн статистик байдаг. Энэ бол ерөнхийдөө Монгол улс цэвэр дүнгээрээ гадны харьяат бусуудад ямар хэмжээний өглөгтэй нэг талаас нөгөө талаас ямар хэмжээний хөрөнгө оруулалтыг Монголын эдийн засаг руу оруулчихсан байгаа вэ харьяат бусуудыг статистик өгдөг. За энэ бол ерөнхийдөө 32.8 тэрбум доллар бол цэвэр дүнгээрээ бол Монголд хөрөнгө оруулалт байдлаар орж ирсэн. За хөрөнгө оруулалтын ямар хэлбэрээр орж ирсэн бэ гэдгийг авч үзвэл шууд хөрөнгө оруулалтад 18.5 тэрбум доллар, багцын хөрөнгө оруулалт буюу үнэт цаас бондын хэлбэрээр цэврээр бол 4.1 тэрбум доллар. За бусад хөрөнгө оруулалт гэдэг бол энэ ингээд зээлүүд гэсэн үг. Аж ахуйн нэгжүүд, банкуудын одоо гадаадын хөрөнгө оруулагч нар болон гадаадын харьяат бусуудаас авч байгаа зээлүүд бол 13.82 тэрбум доллар байна гэдэг ерөнхий мэдээлэл харуулж байгаа. За өөрийнх нь статистикийг ингээд энэ дотроос яг өвөр буюу үргээд аваад үзэхээр яг бол зарим нь бол жишээ нь шууд хөрөнгө оруулалтуудын зарим нь бол яг одоо компани зарим тодорхой хэсгийг эзэмших байдлаар орж ирдэг. Үр гэдэг бол бид бүхэн бол буцаагаад яг хугацааны гэрээ контрактаараа төлөх одоо бид бүхний облигац. Тэгэхээр энэ облигацийн статистикийг нь аваад үзэх юм бол 2018 оны 2 дугаар улирлын байдлаар бол 27.7 тэрбум долларын үр гадаад өртөө гэсэн статистик гарч байгаа. За энэ салбаруудаар нь аваад үзэх юм бол ерөнхийдөө засгийн газрын гадаад бол 6.9 тэрбум доллар, төв банкны 2.1 тэрбум доллар, банкуудын 2.3 тэрбум доллар. За аж ахуйн нэгжүүдийн авсан зээл болон хөрөнгө оруулалт бол 8.4 доллар. За бусад хэлбэрийн бид бүхний үр зээл бол 7.9 тэрбум доллар байна гэсэн статистик гарч байгаа. За нэг нааштай улирлын өөрчлөлт харах юм бол та бүхэн харж байгаа засгийн газрын гадаад бол байнга өсөлттэй явж ирсэн бол энэ улирлын хувьд 2 дугаар улирлын хувьд бол сүүлийн сар улирлуудад 4, 8, 10 хэдэн улирал байгаагүй боолт байгаа. 828 сая доллар засгийн газрын гадаад бол жишээ бууж байгаа. Банкуудын гадаад бол 47 тэрбум доллар буусан. За төв банкны гадаад ус гэсэн 47 сая доллар буусан. За төв банкнаас 8 сая доллар буусан гэдэг энэ статистик мэдээлэл бол гарч байгаамаа. За анхаарал татвар баярлалаа. За баярлалаа. За микрофонууд ингээд нэг дор цуглдсан байгаа учраас бүх асуултуудаа нэгтгэхэд авчээ. Тэгэхгүй бол хүмүүсээ бос суулгахаас болоод асуулт гарах байх. Асуултуудаа нэг хүмүүсээ авчээ дээ.
олон жилийн дундчийг харах юм бол 7-8 сарын хэмжээ хамгийн өндөр байдаг. Тэгэхээр 8% давах эрсдэл байна гэж зарим эдийн засгчид ярьж байгаа. Төв банк одоо 8 орчим хувьд нь тогтворжуулах ямар бодлого барих вэ? Тэрийг та тайлбарлаад өгөөч. 9 цэг юм байна. Ингичийн захирлаас асууя. Банкудад 510 тэрбум төгрөгийн өөрийн хөрөнгөний дутагдал байгаа гэдгийг шалгалтаар олж илрүүлсэн. Өнгөрсөн сарын байдлаар 128.5 буюу 12.5% бүрдүүлэлт өөрийн 4 банк өөрийн хөрөнгөний хөөсрөө бүрдүүлсэн гэдэг мэдээлэл өгч байсан. Одоо энэ онд багтааж банкуд өөрийн хөрөнгөний дутагдлаар мэдээлэлтэй. Тэгэхээр одоо энэ үлдсэн 100% амжилтаар байна. Энэ өөрийн хөрөнгө банкуд яг ямар байдлаар өгч байгаа вэ? Энэ талаар мэдээлэл өгөөч. Энэ асуултан дээр нэмээд асуухад бас сайхан дараагаас асуумаар байна. Активын чанарын тог эмээн. Активын чанарын үнэлгээ хийхэд Европын нэр хүнд бүхий санхүүгийн хэвлэл мэдээллүүдээр бол 884 сая долларын зузаатах шаардлагатай гэдэг ийм мэдээлэл гарч ирсэн. Гэтэл та бүхэн бол одоо өнгөрсөн засгийн газрын чуулганы хуралдаанд хаалттай хуралдаад хэлэхэд бол 500 орчим тэрбум төгрөг буюу 200 сая доллар гэдэг ийм зүйлийг хэлжсэн шүү дээ. 4.5 дахин их дүн бол энэ Европын хэвлэлүүдээр яригдаад байдаг. Гэтэл энд одоо юу гэдгийг Монголбанкны зүгээс бол арилжааны банкудтай хуульцсан байж магадгүй гэсэн ийм хардлага үүсэж байгаа юм. Энд баяр сайхан захирал хариулт өгөөч. Үндэсний шоудын сонин сая шалгалтаар танаа Эрдэнэсийн сангаас 36 нэр төрлийн согтууруулах өндө олцсон гэсэн чинь энэ дээр бас тайлбар өгөөч. Энэ ТV телевизээс энэ саяны алдагдлуудыг хэллээ шүү дээ. Тэр дотроо ингэж наривчилж гардаг болов бондуудын төлбөрийг хийхдээ манайх бондуудыг тухайн үеийн ханшаар бол 1000 гаруй төгрөгийн одоо үнэлэмжтэй ахтан долларын зээлүүдийг авсан байдаг. Засгийн газрын гэдэг юм том бондуудын өр төлбөрийг одоо гүйцэтгэхдээ бас доллараар төлж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хоёрын зөрүүний алдагдлыг гэж Төв банк гаргасан болов их хэмжээний бас бондуудын иргэн төлөлт хүүгийн төлөлтийг сая амжилттай гүйцэтгээд байна. Энэ дээр яг ханшийн зөрүүний алдагдлыг тооцдог болов. гандлахээс одоо хүүг урдчилж авахыг хоригдсан шийдвэрийн талаар жоон дэлгэрэнгүй тайлбар өгч. Саяных дээр нэмээд асуучиг айкон хүүг урдчилж авахаа болсон гэж мэдээлэл гарсан. Тэгсэн мөртлөө яг банкуд дээр очихлаар одоо жишээ нь тэтгэврийн зээл дээр 2 жилийнх нь хүүг ингээ урдчлаад аваад байна гэсэн гомдол айгүй хэрж байгаа. Энэ тал дээр яг дэлгэрэнгүй тайлбар өг. Тог эмэнээс нэмээд нэг асуулт байна. Одоо энэ валютын ханш 2500 төгрөг одоо долларын ханш тийм энд хүрчээд зогсоод байна. За үүний гол нөлөөг бол тэр өмнө нь 2012-аас 13 онд эргэлдэж байсан. За энэ 16 оны сүүлээр 1.2 тэрбум одоо долларын нөөц Монголбанкнд байх ёстой байсан юм байна. Нөөцийн санд. Тэгэхээр манайх ч одоо нөгөө 12-оос 16 оны хооронд олон сая долларын зээлүүд олон одоо энэ бондуудаас авсан байдаг. Гэтэл одоо энэ зузаатгал яагаад юм бага байгаа юм болоо. Энэ долларын ханш өнөөдөр 2500 байгаа шалтгааныг та бүхэн мэдээж тайлбарлах хэрэгтэй хаа. За. Ганцхан асуулт. Валютын цэвэр нөөц, албан нөөц биш цэвэр нөөцийн хэмжээ. Зөвлөлтөд хариулах уу? За, миний манай газрын хамаарах асуудалтай холбоотой 2 асуулт байна. Эхнийх нь бол банкуудын
бишээ бондуудын төлбөртэй холбоотойгоор ханшийн зөрүүтэй холбоотой алдагдлыг Монгол банк албан ёсоор тооцдгоо гэдэг ийм статистик гаргадаг гэдэг асуулт байна. За ерөнхийдөө бол яг Монгол улсын албан ёсны гадаа сектор статистикийн мэдээлэлээр бол бондын төлбөр гэдэг юм уу, бондын одоо үнэлгээ байгаа. Дэлхийн зах зээлээр бондын үнэ маань өдөр тутам өөрчлөгдөж. За тэгвэл ерөнхийдөө бол тухайн сард ямар өөрчлөлт гарваа гэсэн энэ үнэлгээний зөрүүг нь бол тооцоод бол яг тухайн сарын төгсгөлийн өдрийн ханшин ямар байваа гэдгээр нь тохируулга хийгээд тэр тохируулгаар нь энэ бондын үнэлгээ нь буюу бондын одоо манай үйл төлбөр ямар байна уу гэдгээр нь статистикээр бол тусгаад бол явдаг. Түүнээс биш яг одоо Монголд одоо бол ийм бонд гэдэг маань аж ахуйн нэгжүүдийн гаргасан бондж байгаа, засгийн бондж байгаа. Үүний дотоод төгрөгийн ханшин зөрүүнээс үүсэж байгаа алдагдлууд нь бол тухайн бондыг гаргасан аж ахуйн нэгж, засгийн газрын байгууллагуудынх нь тус бүрийнхэн баланс дээр бол алдагдал хэлбэрээр тусаад тэгээ явж байгаа. Тэгэхээр бол яг тэр байгууллагууд дээр бол мэдээллүүд нь бол байгаа. Монголбанкны зүгээс бол яг ийм ханшин зөрүүтэй холбоотой статистик тооцоог бол албан ёсоор хийдэггүй гэдгийг бол тодорхой хэлье. За хоёр дахь асуулт бол бизнесийн зээлийн өсөлт бол 10 жилийн өсөлт бол 15.7% байна. Энэ маань бол хангалттай гэж үзэж байгаа юу гэдэг асуултлоос. За ерөнхийдөө бид бүхний 100%-д бол бид ээж хэлсэн бизнесийн зээл бол сүүлийн 2 сар 3 сарын хугацаанд бол нэлээд идэвхтэй буюу ерөнхийдөө өсөж эхэлж байгаа. Энэ бол эдийн засгаар маш нааштай үдэн. Ягаад гэвэл ерөнхийдөө эдийн засгийн төрөлжилтийг бий болгох, ажлын байр бий болгох улмаар энэ бол цалин орлогын өсөлтөөр нийт одоо энэ өсөлт маань энгийн иргэдийн амжилгаа руу очих бол гол сууг бол яг л энэ бизнесийн үйл төвчлэлээр дамжиж очдог. Энэ агуулгаараа бол Монголбанкны зүгээс бизнесийн зээлийг дэмжих, энэ зээлийг төвчүүлэхэд бол нэлээд бодлого маань чиглэж байгаа. За энэ чиглэл маань ч гэсэн бид бүхэн өнгөрсөн 6 сард мөнгөний бодлогын хорооноос гарсан шийдвүүдээр ч гэсэн тайлбарлаж ирсэн. Ерөнхийдөө хэрэглээний зээлийн өндөр өсөлт бол бас өрхийн үрийн дарамтыг хэд бий болгох, энэ нь бол улмаар бол дараагийн одоо сөрөг нөхцөл байдал бий болох үед өрхтөөч дарамттай, түүнд зээл олгосон санхүүгийн байгууллагатаас дарамттай энэ бол Монголын эдийн засгийг тогтворгүй болгож ирсэн гол нэг хүчин зүйлээ. Тэгэхээр энэ эрсдлийг дахин энэ сургамжийн ажил хэрэг болгохын тулд бол хэрэглээний зээлээс бизнесийн зээл рүү хөрвүүлэх гэдэг юм уу, энэ шилжүүлгийг хийхэд чиглэсэн бодлогын арга хэмжээ буюу макро зохистой бодлогын хүрээнд бид бүхэн өөрөө орлогын харьцааг хязгаарлах бодлого явуулж байна гэдэг. Тэгэхээр ерөнхийдөө энэ бодлого маань эх оны 1 сарын 1-ээс үр дүнгээ өгөөд эхлэхээр бид бүхэн бол ерөнхийдөө бизнесийн зээлийн идэвхжил бол хангагдана гэж үзэж байгаа. За нөгөө талдаа нийт зээл өснө гэж яагаад хэлж байгаа вэ гэхээр банкны системдээ бас тодорхой хэмжээний зээл гарах боломжтой ихүүсрүүд бол байгаа. Төв банкны үн цасны жишээ нь үлдэгдлийг одоо аваад харах юм бол 4.7 орчим их найт төгрөг байгаа. За үүний заавал одоо ликвидитигээ хангахны дараа илүү зээл гарах боломжтой ихүүс бол дор хаяж 2 орчим их найт төгрөг байгаа. Тэгэхээр энэ бол эдийн засгийн зээлийн идэвхжлийг хангахыг бол ихүүс байгаа. Тэгэхээр бид бүхэн зээл бол цаашдаа үргэлжлээд ерөнхийдөө өснө. Ялангуяа бизнесийн зээл рүү өсөлт манай чиглэнэ гэсэн байдлаар бол төв зургийг бол харж байгаа. За За инфляцтай холбоотой асуулт Bloomberg телевизээс асуусан. За инфляцийн хэмжээ хамгийн өндөр инфляцийн энэ тоо бол Улаанбаатар хотын хэмжээнд жилийн дөнгөөр 8.8%-тай 7 сард бол байгаа. За энэ инфляцийн энэ 8.8%-ийг дотор нь задлж авч үзэх юм бол хэд хэдэн тийм онцлог шинжтэй бүтээгдэхүүнүүд бол бий. За нэгдүгээрт нь болохоор за хүчин зүйл байдлаар нь тайлбарлах юм бол байгаль цаг агаарын шинжтэй тийм хүчин зүйлийн нөлөө бол энэ инфляц дээр бол ингэж шингэж гарч ирж байгаа. Тэр нь юу вэ гэхээр зэрэг нэг талаас бол ургацтай холбоотойгоор хүнсний ногооны үн өнгөрсөн жилээс хойш бол харьцангуй өндөр түвшинд бол хадгалагдсан. За бидний удирдлагын онцлогоор бол нэг 7 сард шинэ ногоо гарч ирж үн өсөөд эргээд 8 сар руугаа эргээд буудаг ийм хандлагатай. За энэ удирдлагын хандлага бол үргэлжлээд явж байгаа. За энэ нэгдүгээрт нь удирдлагын хандлага, хоёрдугаарт нь цаг агаарын шинжтэйгээр өнгөрсөн жилийн ургац салцсантай холбоотойгоор энэ хүнсний ногооны үн гэсэн энэ зүйл бол нийт 8.8% инфляцийн 1%-ийг нь бол дангаараа тайлбарлаж байгаа. За хоёр дахь хүчин зүйл бол бас л цаг агаартай холбоотой, дээрэс нь бас нийлүүлэлттэй холбоотой нэг хүчин зүйл нь бол нүүрс хатуу түлшний хэрэглээ, нөгөө гэр хорооллын
гэр оролт хэрэглэж байгаа шуудатаа нүүрс модны үн. За энэ бол өнгөрсөн оны түвшнээсээ бол нийтдээ нэг 60 орчим хувиар бол өсчээд байгаа. За бусад жилүүдийг харах юм бол эргээд хавар болоод эхлэхээр зэрэг эргээд буураад үйл эхлэхээр эргээд өсдөг ийм улирлын хандлагатай бүтээгдэхүүн. За энэ жилийн хувьд бол хавар ихсэн гэдгийг боловч энэ зүйл бол эргэж буураагүй. За энэ нь бол нийтдээ 8.8% инфляцийн 1.6-гийн зөвхөн энэ гэр оролт хэрэглэж байгаа нүүрсний үн бол дангаараа тайлбарлагдаж байгаа. За энэ дээр бол мэдээж бас нөгөө гэр оролт хэрэглэж байгаа нүүрсийг хатуу түлшээр солих ийм бодлогын арга хэмжээнүүд бол хэрэгжихээр төлөвлөгдөж байгаа. За энэ бас нөлөөлж байна. Хоёрдугаарт нь зарим нэг энэ нүүрсийн нийлүүлэлтэнд нөлөөлж байгаа хүчин зүйл нь зарим нэг уурхай амууд дээр бас тодорхой хэмжээний хязгаарлалтууд энэ бас байгаа гэсэн мэдээлэл байгаа. Ийм зүйлүүд бол энд нөлөөлж байна. За дараагийн 3 дахь хүчин зүйл бол дангаараа тайлбарлаж байгаа нэг хүчин зүйл бол бензиний үн байгаа. За бензиний үн бол нийтдээ 8.8% инфляцийн нэг 0.8 орчим хувийг бол тайлбарлаж байгаа. Тэгэхээр зэрэг бензиний үнэн дээр бол ямар хандлагууд сүүлийн үед явж байна вэ гэхээр за дэлхийн зах зээл дээр байсан нефтийн үн бол одоо нэг 70 орчим доллар бол ирсэн байгаа. За тэгээд энэнд бол улс орнуудын хоорондох геополитикийн асуудлууд байна, нийлүүлэлтийн асуудлууд байна. Ийм зүйлүүд бас нөлөөлж байна. Дэлхийн зах зээл дээр байгаа тодорхой ус байдлууд нөлөөлж байгаа. Тэгэхээр энэ нефтийн үн зөвхөн Монгол биш бусад улс орнууд дээр ч гэсэн дотоодын бензиний үнэнд нь бол нөлөөлж байгаа. Тухайлх юм бол Оросын холбооны улс өөрөө нефт экспортлагч улс хэдий боловч бас дотоодын зах зээл дээр бензинийх нь үн бол өсөх юм хандлага байгаа. Тэгэхээр зэрэг энэ бол бас ингээд зөвхөн Монгол биш дэлхийн улс орнуудыг дамжсан ийм нийтлэг ийм зүйл бол байна. Тэгээд дээрэс нь засгийн газрын зүгээс татврын зохицуулалтаар энэ бензиний үнийн өсөлтийг бол тодорхой хэмжээнд бол ингэж хязгаарлаж байсан боловч энэ татврын орон зай бол ерөнхийдөө бол шавагдсан. Тэгэхээр зэрэг одоо бол дэлхийн зах зээл дээр байгаа нефтийн үн бол дотоодын бензиний үнэнд бол шууд нөлөөлөх ийм зүйл рүү бол бид нар орж байгаа. Тэгэхээр энэ нь бол нийтдээ бол 8.8%, 0.81 хувийг нь бол дангаараа тайлбарлаж байгаа. Дараагийн нэг хүчин зүйл бол мах гэдэг бүтээгдэхүүн маань ерөнхийдөө бол нэг 6 сар 7 сараас эхлээд үнэн буураад хаврын улирал хүртэл бол үргэлжилдэг. Ер нь тогтсон хандлагаараа бол за энэ жилийн хувьд бол 7 сарын хувьд энэ зүй тогтол бол ажиглагдаагүй. Өөрөөр хэлэх юм бол бас зуншлаг хойшилсан, хур бороо дутуу байсан, малын тарга твэрэг бас их хойшилсан. Дээрээс нь дахиад 7 сард их олон удаагийн давтамжтайгаар бороо орсонтой холбоотойгоор махны нийлүүлэлтэнд бас нөлөө үзүүлсэн байгаа. Тэгэхээр зэрэг энэ нь өөрөө нийт инфляцийн махны үн гэдэг бол 8.8-аас 1.1-ийг ингээд дангаараа тайлбарлаж байгаа. Тэгэхээр зэрэг энэ бас нэг зүйл нь бол нөө согтууруулах ундаа гэсэн энэ бараа бүтээгдэхүүн бол нийт 8.8%-ийн инфляцийн 0.5%-ийг тэн дээр бол бас нэлээд үнийн өсөлт явж байна гэсэн үг. Энэ бол нэг талаас импортын орц бас их өндөртэй, импортын бараа ийм зүйл. Тэгээд ингээд аваад үзэхээр зэрэг саяхан хэлсэн энэ 4-5 бүтээгдэхүүн 8.8% инфляцийн нэгсэн доо 5.1%-ийг нь бол тайлбарлаж байгаа. Тэгэхээр зэрэг ингээд нийт инфляц нь хэдийгээр өндөр харагдаад байгаа боловч дотроо нийлүүлэлтийн буюу ийм шин чанартай зүйлүүд бол бас их нэлээд том дүнгээр нь бол тайлбарлаад байна. За тэгээд эндээс нь эргээд би ямар дүгнэлт хийх гэж байна вэ гэхээр зэрэг эдийн засаг сэргэж байгаатай холбоотойгоор мэдээж эргэлтийн төлөв хүчин зүйл бол бий. За бас ханшийн сулралттай холбоотойгоор тэрний хоцрогдсон нөлөө бол бас явж байгаа. Гэхдээ энэ зүйл нь бол бас нийт инфляцид үзүүлж байгаа дарамт нь бол харьцангуй гайгүй. Өөрөөр хэлэх юм бол суур инфляцийг бид нар тооцоод статистикийн төв газраас гаргасан суур инфляцийн тоог харах юм бол оны эхнээс 3.1% инфляцтай байна. Тэгэхээр ерөнхийдөө бол зорилтоос бол давах эрсдэл бол харьцангуй бага. Ялангуяа нийлүүлэлтийн шин чанартай зүйлүүд бол энэ 8 сард бол бид нар нэлээд бол буурч гарч ирнэ гэж хүлээж байгаа. Ялангуяа махны үнэн дээр, дээрээс нь дахиад хүнсийн ногооны үнэн дээр. Тэгэхээр энэ нийлүүлэлтийн ийм зүйлүүдийг аваад үзэхээр инфляцийн түвшин бол 8 сар руу нэг 8%-аас доош руу бол орж ирэхээр ийм жилийн инфляцийн түвшин 8.8-аас доошо бууж орж ирнэ. За оны эц рүү бол бидний богино хугацааны төсөөллөөр бол нэг 7-оос 7.5 орчим хувьтай бол бид нар хувийн инфляцтай бол он давна гэсэн ийм хүлээлттэй байж байгаа. Ерөнхийдөө тэгээ энэ асуултуудаа эхлээд
Тэгээ хоёр асуултанд хариулж ерөнхийдөө нь хоёр асуулт байх шиг байна. За активын чанар ээж бүр үнэлгээ ихэд хэвлэлээр нэг 800 гэсэн үү тэрбум гэж гарсан Монгол банкны мэдээлэлээр бол 500 гаруй тэрбум гэсэн байгаа. Тэгэхээр активын чанар ээж бүр үнэлгээгээр бол гардаг дүн нь бол нэмж байгуулах бол сангийн хэмжээ байгаа. Тэгээ нэмж байгуулах сангийн хэмжээ болон дутагдж байгаа өөрийн хөрөнгөний хэмжээ гэдэг бол хоёр өөр ойлголт байгаа. Тэгэхээр нэмж сан байгуулаад өөр хөрөнгө дутагддаг. Тэгэхээр банкуд маань үйл ажиллагаа явуулахдаа бол Монгол банкнаас тогтоосон өөрийн хөрөнгөний хамгийн доод хэмжээгээс бол тодорхой хэмжээний нөөц буфертэй бол дээгүүр бол явж идэг. Тэгэхээр тэр нөөц нь идэгдсэний дараа бол өөрийн хөрөнгөний дутагдал бол үүсдэг. Тэгэхээр өөрийн хөрөнгөний дутагдал дээр үүсч аваад Монгол банкны банкудаас шаардж байгаа тэр 500 гаруй тэрбум бол төгрөг байгаамаа. Банкуд өөрийн хөрөнгөний дутагдaltaй банкуд байна. Өөрийн хөрөнгөд нэмэгдүүлэх арга хэмжээг бол авч эхлээд бол ажиллаж байгаа. За түрүүн бас Монгол банкнаас мэдээлсэн байгаа. 100 гаруй тэрбум төгрөгийн өөрийн хөрөнгө бол нэмэгдүүлсэн байгаа. Оны эцэс хүртэл бол Монгол банкнаас өгсөн хугацаанд бол үлдсэн өөрийн хөрөнгөний нэмэлт хэмжээг бол банкуд бол бий болох бол бүрэн боломжтой. Банкуд бол өөрийн хөрөнгөө бол цэвэр мөнгө хөрөнгөөр нэмэгдүүлдэг гэдэг бол бас өмнө нь анхаас мэдээлж байсан. За банкуд дээр хүүг урьдчилж авч байна. Яаж зохицуулах вэ гэсэн 520 гаруй тэрбумын дутагдлаас 124 нэмэгдсэн гэж өмнөх хэвлэлийн байгууллагын манхас мэдээсэн тэр дүнгээр нэмэгдсэн байгаа. Үлдсэний нь бол оны эцэхэд бол нэмэгдүүлэх шаардлагатай. Хүүг урьдчилж авч ийн гэсэн шүүмжил бол байгаа. Шүүмжлийн дагуу бол Монгол банкнаас банкны хүү бодох аргачлал, хүү шимтгэл хураамжийн мэдээллийн ил тод байдлын журмыг бол шинжилэн баталсан байгаа. За энэ хүү журмын дагуу бол банкуд хүүг урьдчилж авахыг бол хориглосон байгаа. Банкудад бол мөн банкуд харилцагчтай бол нийт бүртгийг бол шингээсэн бодит зээлийн хүүг бол мэдээлэх бол үүрэг хүлээлгэсэн байна. Тэгэхээр энэ журмын дагуу бол хэрэглэгчийн эрх ашгийг хамгаалах бол тодорхой арга хэмжээнүүд бол нэмж бол авч журмалсан байгаа. Журам бол 7 сарын эцсээр бол батлагдсан байгаа. Тэгээд хэрэгжилтэнд бол Монгол банк бол хяналт тавьж ажиллана. Тухайн хян шалт тэгээд тухайн зөрчил илэрсэн байвал журман заасны дагуу арга хэмжээ авна. За би та бүхэнд хамгийн түрүүнд ипотекийн хөтөлбөртэй холбоотой асуултыг хариулъя. За өмнөх хэвлэлийн хурлаар Монгол банкнаас арилжааны банкудад бас ипотекийн хөтөлбөрийн хэрэгжилтийг шалгах талаар бас мэдээлж байсан. Гэхдээ энэ оны хувьд арилжааны банкуд дээр активын чанарын үнэлгээ, за өөр бусад одоо юунтай холбоотой хийгдэх ажлуудын хүрээнд Монгол банкнаас хийсэн шалгалтууд, за мөнгө угаах, терроризмыг санхүүжүүлэхтэй холбоотой асуудлуудаар бас арилжааны банкн дээр хийж байгаа шалгалтууд, за өргөдөгсөн санхүүжилтийн хөтөлбөрийн хүрээнд ч бас арилжааны банкуд дээр Монгол банк арилжааны банкуд дээр бас тодорхой шалгалтууд хийгдэж явж байгаа. Тэгэхээр арилжааны банкудад энэ оны хувьд ийм олон шалгалт хийж байгаа бас ажилд нь саад болох зөргөнөлөө үзүүлэх, за ажлын хэвийн хөгжлөлөд хүндрэл учруулж болзошгүй гэсэн учраас ипотекийн хөтөлбөр дээр шалгалт хийх ажил хойшлуулсан байгаа. За Монгол банкн дээр түрүүний сурвалжлагчийн хэлсний дагуу бас гомдол саналууд ирдэг. Тэгээ энэ дагуу бид нар энэ ондоо багтаагаад бас арилжааны банкуд дээр тодорхой ажлууд хийнэ гэсэн төлөвлөгөөтэй байна. За ипотекийн хөтөлбөрийн хувьд бол энэ оны эхний 7 сараар нийт сарын хувьд нийт 171 тэрбум төгрөгийн санхүүжилтийг Монгол банк засгийн газраас олгоод байгаа. За энэ оны үлдсэн хугацаанд нэг 100 тэрбум 50 гаруй тэрбум төгрөгийн санхүүжилт олгогдно. Тэгэхээр санхүүжилтийн хувьд бол Монгол банкнаас сар бүр 16 тэрбум, за сангийн яамнаас
Үйлрэл бүр 30 тэрбум төгрөгийн санхүүжилт бол хэвийн хийгдээд явж байгаа. За өргөдөгсөн санхүүжилтийн хүрээнд засгийн газартаа тогтсны дагуу бид нар ипотекийн хөтөлбөрийг 2019 оны 1 сарын 1-ээс засгийн газар шилжүүлэх ёстой. Энэ дагуу бид нар шилжүүлэх төлөвлөгөө 9 сарда багтааж батлаад хөтөлбөрийг 1 сарын 1-ээс шилжүүлнэ гэсэн төлөвлөгөөтэй ажиллаж байна. За энэ хүрээнд хөтөлбөрт гарах өөрчлөлт санхүүжилтийн хэмжээнд бас тодорхой өөрчлөлт гарах хэсэгтлэр сангийн хамтаа Монголбанкнаас бас тухай бүрэн мэдээлэлд явна. За юун дээр мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэхдээ тэмцэх асуудлаар таны асуулт бүрж байгаа шүү. За өнгөрсөн тийм 20 гэж бол байхгүй. За өнгөрсөн саруудад бас хэвлэл мэдээлэлээр мэдгдсэн баг. Монголын зарим арилжааны банкуудын одоо нэг корреспондент харилцаагаа гадны зарим банкуд бас зогсоох талаар тийм асуудлууд яригдсан байгаа. За гадны 2 банк Монголын бас нэр бүхий банкудтай корреспондент харилцаагаа 9 сараас эхлээд зогсооно гэсэн тийм асуудал яригдсан байна. За энэ асуудал бол нэгдүгээр Монгол улс одоо нийт банкны системээр гадагшаа хийж байгаа гүйлгээний хэмжээ бага байгаа нь бас тухайн цаад гадны банкуудын хувьд бас нэг зардлыг нэмэгдүүлж байгаа бас эрсдэл үүсгэж байгаа гэсэн асуудал байгаа. Хоёрдугаарт Монгол улс бас энэ мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэхтэй холбогдуулаад сааралч жагсаалтанд орж магадгүй бас эрсдэл байснаас болоод бас корреспондент харилцаагаа зогсоож болзошгүй нэ гэсэн нэг тийм асуудал яригдсан байна. За таны түрүүн асуусанчлан Монголбанкнаас засгийн газрын зүгээс бас нэлээдгүй ажил хийсний үр дүнд сааралч жагсаалтанд оруулах асуудлыг хэлэлцэх хэсгийг бол эх оны 6 сар хүртэл хойшлуулсан байгаа. За Монгол улсын хувьд бол 2019 оны 1 сард Аз нөхөн талаан бүлэгт тайлангаа тавих ёстой. Тэгээ энэхүү тайландаа одоо хэрэгжүүлэх ажиллагааны төлөвлөгөө нь хангалттай биелэгцэн ингэж тус байгууллагаас үзэх юм бол бас энэ асуудал ингээд шийдэгдэх бүрэн боломжтой байгаа. Тэгэхээр эх он хүртэл ерөнхийдөө энэ корреспондент харилцаагаа зогсоох асуудал дүр хойшлогдсон байгаа. Тэгэхээр богино хугацаанд бол эрсдэл бас харьцангуй буурсан. Дунд урт хугацаанд бол энэ мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэх асуудлаар бас Монгол улс арга хэмжээ авах хэрэгтэй шаардлагатай байна. За нөөц түрүүн цэвэр нөөцийн хэмжээ хэд бэ гэж асуужсан. Монголбанкны хувьд бол цэвэр нөөцийн хэмжээг зарлдаггүй байгаа. За нийт гадаад валютын нөөц бол 7 дугаар сарын эцсийн байдлаар 2 тэрбум 989 сая доллар байгаа. За ингээ гаднаас энэ хөтөлбөрийн хүрээнд их хэмжээний санхүүжилт зээл тусламж авч яхад нөөц яагаад нэмэгдэхгүй байгаа юм бэ гэсэн бас нэг асуудал гарч байна. Тэгэхээр түрүүн хаан очир захирлын хэлснээр энэ оны эхний хагас тэгэхэд Димсан бонд, за Чингис бондын төлбөр гэдэг засгийн газрын баг 400 сая долларын зээл төлбөр хийгдсэн байна. За үүн дээр нэмэгдээд бас Өөрчлөлийн банк, за бас арилжааны банкуудын гадаад зээл төлбөр хийгдсэн. Тэгэхээр энэ бүх төлбөрүүд бол ерөнхийдөө бол нөөцөөс гардаг байна. Тэгэхээр хэдийгээр бид нэр гаднаас орж ирэх валютын урсгал нэмэгдэж байгаа ч гэсэн нөгөө талаас бас засгийн газрын зарим үйлдвэрлэлүүдийг бол төлж байгаа. Тэгэхээр нөөц бол ийм хэмжээтэй байна. За энэхүү нөөцийн хэмжээг бол 2016 оны төгсгөл за 2017 оны ихтэй харьцуулахад баг 3 дахин өссөн тийм үзүүлэлт байгаа. Тэгэхээр нөөц бол бас харьцангуй өндөр түвшинд ингэж хэлж болно. За ханшин дээр ямар ханш ягаас сулраад байна вэ? Ханшин дээр ямар өөрчлөлт замаар нөхцөл байдал үүсэж байгааг тайлбарлаж гисэн. За Монгол улсын хувьд бол валютын ханш нь уян хатан эдийн засгийн суурь нөхцөлөөр нийцдэгээр уян хатан тогтох зэм зарчимтай ус. За Монголбанкны зүгээс бол ханшийн богино хугацааны өөрчлөлт нь энэ эдийн засгийн суурь нөхцөлөөр нийцгүйгээр ингээд огцом савлгаа үүссэн тохиолдолд энэхүү савлгааг зөвлөлөх зорилгоор Монголбанк оролцдог байна. За манай улсын нийт эдийн засгийг хараад үзэх юм бол урсгал данс ер нь байнга алдагдaltaй явж ирсэн. Тэгэхээр урсгал данс яагаад ингэ алдагдaltaй байгаа нь ямар нөхцөлийг бүрдүүлж өгнө гэхээр Монгол улсын гадагшаа одоо экспортлоод гадагшаа борлуулад олж байгаа валютын орлого нь гаднаас авж байгаа валютынхаа одоо нэг импортын одоо зардал бусад үйлчлэгийн төлж байгаа валютын төлбөрөөсөө бага байгаатай холбоотой. Тэгэхээр манай улсын эдийн засаг төрөлж өгөө за зөвхөн уул уурхайн түүхийн үүдээс хамааралтай. За гадаадагшаа экспортлж байгаа бүтээгдэхүүнийхэн тоон цөөн байгаа шалтгаан нь манай урсгал данс алдагдaltaй явж ирж байгаад нөлөөж байна. За урсгал данс алдагдaltaй явж ирж байгаа нь эргээд ханштай давтчихулж байна. Тэгэхээр Монголбанкны хувьд бол энэ ханшийн огцом өөрчлөлтийг бол зөвлөрүүлэх зорилгоор ордог. Энэ эдийн засгийн том дүр зургаар наваад ирэх юм бол энэ одоо эдийн засгийг төрөлжүүлэх, за экспортын одоо нөгөө бүтээгдэхүүний тоон хэмжээг нэмэх, за импортыг орлох салбаруудыг хөгжүүлэх талаар бол засгийн газар за энэ эрх баригчид улсын хурдаас бас зайлшгүй бодлогын шинжилгээнд арга хэмжээнд авах шаардлагатай байна. За ерөнхийдөө цаашдаа ханш яах вэ гэдэгт холбогдуулаад хэлэхэд бол түрүүн гаан очир захирлын танилцуулган дээр дурдсан байгаа 5-6 дугаар сард бол эдийн засгийн идэвхжил ерөнхийдөө нэмэгдсэн. За ялангуяа банкуудын валютаар олгосон зээлийн хэмжээ бол 5-6 дугаар сард нэмэгдээд 7 дугаар сард буурсан байна. За ерөнхийдөө манай улсын хувьд бол 2-3 дугаар үйлрэлт эдийн засаг идэвхждэг. Үүнтэй холбоотойгоор бас валютын эрэлт нэмэгддэг байна. Нөгөө талаас энэ оны эхний хагасны байдлаар эдийн засаг 6.3 байр өссөн. Эдийн засаг ингээд 2016 оноос хойш ингээд өсөж эхэлж байгаа нь одоо нөгөө талаас импорт эрэлтийг бий болгож байгаа. Тэгэхээр импортын эрэлтийг бий болгож байгаа нь мэдээж
нөгөө тал дээр ханшин дээр валютын нөөцтэй бас тодорхой хэмжээгээр дамжуулж байна гэсэн үг. За ерөнхийд нь цаашд нь аваад үзэх юм бол манай улсын импорт хэдийгээр ингээд 40% нэмэгдэж байгаа ч гэсэн нийт импортын өсөлтийн 30 гаруй хувийг нь одоо тамга төхөөрөмж, түлш шатхуун, за аж үйлдвэрийн орц зэрэг нөгөө цаашид эдийн засгийн өсөлтийг дэмжих, экспортын орлого нэмэгдүүлэх тийм шин чанартай импортууд эзэлж байгаа учраас бас тэр талаараа бас болгоомжлох зүйл бас харьцангуй бага болов уу гэж үзэж байна. Нөгөө талаасаа бас нөөц бас харьцангуй өндөр хэмжээтэй 3 тэрбум орчим доллар байгаа Монголбанкны хувьд бол ханшийг харьцангуй доктортой байх бас нөхцөл боломж нь бий гэж үзэж болно. 3 дугаарт нь өргөдөгсөн санхүүжилтийн хөтөлбөр бол бас харьцангуй амжилттай хэрэгжиж явж байгаа. Хөтөлбөрийн хүрээнд бас Монгол улсад орж ирэх санхүүжилтүүд цаг хугацаанд орж ирвэл бас тэр хэмжээгээр валютын нөөц нэмэгдэнэ. За 2018 оны үлдсэн хугацаанд ингээд хэдийгээр 7 дугаар сард төлбөрийн тэнцэл алдагтай гарсан ч гэсэн энэ алдагт одоо оны үлдсэн хугацаанд нөхөгдөд энэ оны хувьд бол төлбөрийн тэнцэл ашигтай гарна гэсэн үг байна. Тэгэхээр төлбөрийн тэнцэл ашигтай гарна гэх нь тэр хэмжээгээр нөөц бас нэмэгдэнэ гэсэн үг. Ингээд том төв зургаар нь үзвэл энэ ханш тодорхой байх болов уу гэсэн тийм хэлэлтэй байна. За баярлалаа. Бидний урилгыг хүлээж авч хүрэлцэн ирсэн баярлалаа.